Монголчуудын түүхэн үнэт зүйл ба сэтгэл зүй гэсэн сэдвээр Монголын их сургуулийн зөвлөх профессор Отгон Жаргал тавхны өмнө илтгэлээ хүргэхэд бэлэн болсон байна. Өгтөн аав нуу. За сайн байцгаана уу? Энэ сайхан амралтын өдрөө цагаа зарцуулаад энд хүрж ирсэн та бүхэндээ бас талархал илэрхийлье. Тэгээд бид чинь одоо хүүхдүүдэд юу гэж хэлдэг вэ гэхээр бие бодорой гэж насан туршдаа хэлж ирсэн. Тэгвэл одоо үнэн дээр нэмээд сэтгэлээ бодож яваарай хүмүүс гэж хэлэх цаг нь болсон юм байна. Тэгээд энэ дээр бол юу гэхээр бол сэтгэл гэж юу юм бэ? Манай үг дээдс юу гэж бодож явсан юм? Юуг одоо үнд зүйлсэ гэж бодож явсан юм бэ гэдэг энэ асуудлыг одоо хөндөж тавьж байна. Тэгээд өнөөдөр бол энэ сэтгэл зүйн асуудал бол хамгийн чухал асуудал. Тэгээд яг одоо цагаа болоод энэ чухал асуудлыг сонгож аваад ингээд өнөөдөр энэ асуудлыг ярилцах гэж зохион байгуулж энэ сайхан одоо ивэнтийг зохион байгуулж байгаа энэ одоо байгууллагууд тэгээ залуучуудаа талархал илэрхийлье. За би монголчуудын түүхэн үнд зүйл ба сэтгэл зүй өгсөн одоо ийм сэдвэр гэхдээ өнөөдөр амралтын өдөр уудахгүйгээр ямар ч л гэсэн жохон юу ярилцчихъя гэж бодож байна. За би олон жил түүх судалж явсныхаа хувьд бол би түүхийг юу гэж үзтгэм бэ гэхээр бол түүх бол он цаг үйл явдлын хэлхээс биш юм аа. Түүхийг бид нар яах гэж судалтгийм бэ гэхээр өчигдрийн үнд зүйлсийг өнөөдөрт бол авчрах, өнөөдрийнхөө үнд зүйлсийг маргааш төглүүлэх ийм одоо зорилготой судалтгийм байна. Тэг хүн өчигдрөө мэдхгүй болохоор өнөөдрөө мэдтгүн байна. Өнөөдрөө товлж чаддгүн байна. Өнөөдрөө товлж чадахгүй бол маргааш шиг баримжаалж чаддгүй юм байна. Яагаад гэвэл энэ диалектик зарчмаар явдгийм байна. Энэ залгамж холбоог бол хизээч алдагдулж болохгүй юм байна гэж. За тэгвэл тэр залгамж холбоо маань юу юм бэ? Хаана бид юу алдчихад өнөөдөр бид нар бас бүх юмыг шинээр эхлэх гэж байгаа юм шиг байгаад байгаа юм бэ гэсэн энэ асуудлыг энэ сэдвэрэ хөндөй. Тэгээд одоо бид хүний оюун ухаан, оюун санаа сэтгэл зүй бид өөрөө хин юм бэ? Би хин юм бэ гэдгийг бас эндээс ойлгож мэдэх болов уу гэж бодож байна. За та бидний өвгчүүд өвгдээдс байна. Төв Азад анхны их гүрнийг байгуулж авсан. Евро Азад анхны их гүрнийг байгуулж авсан. Дэлхийд анхны их гүрнийг байгуулж авсан. За тэгэхээр дэлхий гэхээр дэлхийн талыг эзэлсэн гэж ярьдгийн би бол дэлхийг гэж ярьмаар байна. Яагаад гэвэл аюутгай биширтгүй гэсэн энэ одоо тамхтай бичиг хааны зарлаг гарахад бол дэлхий тэр чигээрээ хүлээж авдаг байсан юм аа. Заавал нэг газрын хөрсөн дээр монгол морины туурай хүржиж эзэгнэ гэж бид ярихгүй байна. Түүхийн хүрдийг хэн эргүүлж авсан бэ гэхээр өвөг дээдсүүд маань эргүүлж авсан юм байна. За тэгвэл яагаад би өнөөдөр энэ зүйлийг ярьва? Ийм агуу өвөг дээдстэй байсан юм байна. Тэгсэн мөртлөө бид өнөөдрийнх шиг хизээч сайн хурж яваагүй. За би одоо Кембрижид Англи, Америк, Дайны эрдэмтдэд лекц уншиж байхдаа сайн хурхгүй 500 мянган хүнтэй монголчууд гэж хэлэхэд уучлаарай утга огшоо та алдчихв 5 сая юу гэж асууж исэн. Тэгээ 500 мянга гэхээр толгонд нь одоо буухгүй байгаа хөөхгүй. За ийм одоо юугээр дэлхийг эзлээд ингээд явж исэн үг дээдс маань энэ одоо ямар одоо юугээр эзэлж явсан юм бэ? Өвөг дээдсийн маань үнд зүйл юу байсан юм бэ гэсэн ийм асуудал гарах нь шүү дээ. Тэгвэл өвөг дээдс маань хүний дээдлж явсан юм байна. Хүн бол үнд зүйлс байсан юм байна. Гур Монгол хүн бол одоо чандмын эрдэнэ байсан. За, тэгэхэр гайхах бах. Тэр үтгийл дэлхийн хүн хүний хүртэл хар байноу, шар байноу, цагаан байноу тэр хүний дотоод ахгүй тэр хүний дотоод сэтгэл тэр хүний сэтгэл зүй гизмдэж байж дэлхийг эзэлсэн байдгийн. Түүнээс хар муухар аргаар
алж чадхаргаар биш. За мэдээч хэрэг одоо бууж өгөхгүйгээр ингэж одоо эсэргүүцсэн арт үнтэй бол бас арай өөрөөр мэдээж одоо тэр тухайн үе тийм ээ хандчихсныг би дүүсэх аргагүй. За тэгтээ бол манай үг бидний үг дэдс юу юм бэ гэхээр бол бүр тэр дээр тэр одоо бүр харанхуй гэж таар ярьдаг тэр үеийг бол би гэрэлтэй үе гэж хэлмээр байгаа. Харин өнөөдөр бид жоохон харанхуй болчиход байгаа юм болов уу гэж ингэж одоо санагдаад байдгийн. За энэ үед бол одоо хамгийн түрүүнд бурхан гэдгийг чинь Ницше бурхан үхлээ гэж зарлсан шүү дээ дэлхийд. Уучлаарай хүн хамгийн гол нь юм шүү. Чиний оюун ухаан чиний амьдралыг шийтгэхээс биш ямар нэгэн бурхан шийтгэхгүй юм шүү гэсэн утга санаа бүхий харангийг одоо дэлгдээд ингээд өөрчилчихсэн бол 19 20 дугаар зуунд бидний үүг дэдс бүр манай ярины өмнөх 1-р зуун тэгээд 5 6 дугаар зуун 13 дугаар зуунд бол одоо өөрөөр хэлэх юм бол бурхан гэсэн одоо үнд цөлсөөс хүн илүү чухал юм гэдгийг бол чухалчилж тавьж исэн байдаг юм аа. За ингээд одоо би зүгээр нэг жишээ татъя л да тийм ээ. Өөрөөр хэлэх юм бол Францын Седон хотыг эзлэсний дараа тэр Седон хотын захирагч бол одоо хаантайгаа бас холбоо сүлбэтэй удам ухсааны байсан учраас их одоо бас эрх мэдэлтэй байсан. Ингээд Монгол даргачийг тавиад яваад өгсөн. За ингэхээр бол яасан гэхээр Седон хотын захирагч хойноос нь тагнуул явуулсан. Явсан чинь монголчууд өрөөсөө бараа нь харагдахгүй газар алга болжээ гэсэн мэдээ ирсэн. За ийм учраас Монгол даргачийг бол цаазалсан. Тэгээд тэнд бол одоо хэлсэн үг нь үнэ гэдэг өө энэ хүн чинь тийм ээ энэ хүн чинь ердөө хүн л ийсэн юм биш үү гэж. Тэгэхээр одоо ямар их сэтгэл зүй байсан бэ? Монголчуудынхаа нүүр царайг харуулахгүй ингэж сүгдэж явдаг. Тэгээд одоо монгол хүнийг анх удаа олж харж адилхан хүмүүсээ бид айх юмгүй ийсэн юм байна гэсэн ийм үг бол илэрхийлж байсан байна. За ингээд явсны дараа бол юу вэ гэхээр бол Седон хотын захирагчийг баяраа тэмдэглэж амжаагүй байхад Монгол цэргийн морин туураа Седон хотыг эзэлсэн байлаа гэж. Үнэхээр гайхмар. Одоо хаан нь бол юу гэж хэлжсэн гэхээр энэ хин гэдэг хүнд гар хүрснээ мэдэж байна уу? Дээрхэн газраас шахамхан газраас дүүжилсэн ч багтаар хэрэг хийсэн байна гэж дуу алдаж байсан бидний. За тэгвэл одоо өөрөөр хэлэх юм бол энэ Францчууд чуудын том одоо өөрөөр хэлэх юм бол шилтгэн дотор би одоо энэ шилтгэнийг харуулъя тийм ээ. Энэ шилтгэн дотор хэдийгээр одоо өөрөөр хэлэх юм бол сонгодог бүжиг хамгийн гоё одоо элитүүдийн үйл ажиллагаа явуулж ирсэн ч гэсэн энэ одоо цамхагын дор аавынхаа амийг нэхсэн хүүгийнхаа амийг нэхсэн тийм үү нөхрийнхаа амийг нэхсэн хүмүүсийн загтал өргөдөл бол аалзны шүлсэн дор торогдсон байдаг байсан гэж одоо хин Лев Николаевич Гүмэл юу одоо өөрийнхөө хар дөмгтө бичсэн байдаг. Тэгвэл монголчуудад бол өргөдөл өчих шаардлага байгаагүй. Яагадгүй л энэ хүнээ үнд цүлс гэж үзэж байсан ийм одоо сайхан юутэй. Ийм ч учраас бол одоо өөрөөр хэлэх юм бол юу бол монголчууд бол гайхамшигтай өөртөө итгэлтэй сэтгэлийн асар их тэнхээтэй ийм одоо сэтгэл зүйн одоо юугаар бол байлдан дагууллыг хийж авсан юм байна. За одоо тэгвэл байлдан дагууллын тухай өнөөдөр маш олон одоо яваа Пакс Монголик гэдэг таар мэдчихэж байгаа тийм ээ. Монголчуудын иргэшилд орсон бахад бид үнэхээр аз жаргалтай байдаг гэсэн гэж мянган мянган хүмүүс 18 настай охин толгой дээр хідэн лан хамаагүй алтыг таяад явах шөнийн цагаар тавиад явахд түнд хүрх хүн нэг ч байхгүйсэн гэж ингэж одоо тэмдэглэн үлдсэн байдаг. За тэгвэл та нарын мэддэг Марко Поло Монголын иргэшилд орсон бүх улс орнууд Чингис хааны захиргаанд орсон даруйдаа айх аюулгүй амар жимэр суухсан ухаарч Чингис хааныг өндөр дээд язгууртан болохыг хүлээн зөвшөөрч ирсэн. Нэрээ тийм байгаад цөмөрөө сая хүрхгүй юм чинь харигслаад ах юм бол жилийн дотор одоо тэр төрт болсон мөхөн шүү. Бид гитлерийн фашизмыг мэдэн тийм ээ. Үнэхээр хүчтэй байсан. Гэхдээ 4 жил тогтсон. Яагаад гэвэл тэнд харигсэл байсан бог. А тэгвэл монголчууд инх тайвныг тогтоож исэн учраас 200 жил одоо өөрөөр хэлэх юм бол их гүрэн тогтсон ба шин. Энэ бол юу гэхээр оюун ухаан, оюун санаа, хүний сэтгэл зүй, хүний одоо өөрөөр хэлэх юм бол хүн гэж одоо үнд зүйлсийг дээдлж усныл одоо гавь ахна нь тийм ээ. За
Тэгвэл одоо Чингис хааны маань сургаалыг та нар бүгдөө мэднэ тийм ээ. Сэтгэлийг нэзэмдэж чадвал биен хаа холдох гэж. Би тэгээ их гоё юмнууд ярмаар аналтай энд одоо бас минут их бага учраас түүнээс Исүү хатны тухай одоо бусад тэр хаттуудын тухай гоё үг хэлмээр байна тийм ээ. За энийг товчлоод тэгээд Чингис хаан дэлхийг эрхшээж явахдаа харгасэл зэвсгийн хүч ус сэтгэл зүйн эрх чөлөөг идэлүүлэх замаар нэгтгсэн байдаг. Тэгэхээр сэтгэл зүйн эрх чөлөө идэлж байгаа хүмүүс чинь эргээд босох шаардлага байдгүй юм биш. Байлдах шаардлага байдгүй юм байна, тийм ээ. За одоо би дотоод ахуй гэж үе энэ түүх хүмүүс маань хэн байсан юм бэ? Чингисийг магтаад байна. За тэгвэл би модун шинь юу Атилаг ярахаар бас Чингис хантаа яг адилхан байдгийн. Тэгээ энэ тухай бид нар өнөөдөр ярих гэж зориог учраас би одоо Тэмүүжингэр жишээ татъя, тийм ээ. Өөрөөр хэлэх юм бол 16-ах настай Тэмүүжин хүү 8 шаргалтчаад ингээд одоо явж яхад буурчтай таардаг. Тэгээ буурчи хараад Тэмүүжин голж байгаа шүү дээ. Өө чамаг хамаг Монголын Тэмүүжин гэж хүн болгон ярддаг чи ийм хүн байсан юм уу? Өөрөөр хэлэх юм бол хав тасраа хайжуул жижигхэн жоохон тийм л байсан юм байна л та. Тэгвэл хүний гаднаас нь дүгнж болдгүй юм байна. Хүний гаднаас нь одоо өмссөн хувцс тийм ээ. Өөрөөр хэлэх юм бол тэр зүс царай тэр одоо хараатай хараагүй гартай хүлтэй хамаагүй тэр хүний оюун тарих яаж ажиллаж байгаа тэрүүгээс нь л бид дотоод ахуйгаар харах хэрэгтэй байна. Тэгж хүнийг хүндэл сурах хэрэгтэй байна. Өнөөдөр бид нар бол яав гэхээр гадаад үзэм чамгийн чухал болчиход тэгээ энэ хүн одоо ийм дарга гэх юм уу энэ хүн одоо их мөнгөтэй гингүүтэл тэр хүн лүү ингээд хиний мэдхгүй ингээд тохшоорд ийм байдалд орчиход байна. Энэ юу вэ гэхээр бид өчигдрөө мэдхий болчиход байгаатай холбоотой гэж хэлэх гэж байна. За Тэмүүжингийн амьдрал энэ үед маш хэцүү байсан. Нууц төвчөн дээр бичдэг тийм. Гогт гонд түүгээд гээд байгаа хэвгүй. Тэгээд загас жараха гогтж идээд гээд түүнээс бас нэг долоон хар ямаатай байлаа гэж бичвэл бас ари өөр тийм ээ. Ийм их ядарсан байсан энэ хүү өнчин хүү зүгээр л одоо ижилхэн шүү дээ бидэнтэй ялгаа юу байсан өнчин хүү аав нас орцсон. Огт хамаагүйсэн. За ингээд бол юу вэ гэхээр бол Тэмүүжин хилдэг шв. Тийм ээ биеийн хүчээр нёгийг дагуулдаг юм аа. Тийм ээ. Сэтгэлийн оюуны хүчээр олныг дагуулдаг гэсэн энэ алдарт үгээ хэлсэн байдаг. Тэгээ буурчи одоо Тэмүүжинд бол хоёр гу сэтгэлээр зүтгэ таар нууц тавч байгаа эргээ тараараа бүр тэр байлдж байгаагийн хүртэл тэр одоо 1241 онд өчиж байгаа мөртлөө яг өнөөдөр болж байгаа юм шиг Тэмүүжингийн сэтгэлд буурчи тэгж үлдсэн байгаа хэвгүй. Амиа өхөд Нааго юуг наагур тийм ээ. За ингээд бол одоо 8 шаргаа авчихлаа. 8 шаргаа авчихлаа. Одоо болж шít. За баярлалаа. Чи наху баяны баян хүү. Би өнөөдөр ядарч явж гинэ. Би чамд дараа туслана. Их баярлсан гэд явчих болох нь шít. Тийм багаж. Өнөөдөр бид нар олж чадахгүйсэн мөнгөө ингээд авчаад тэг шууд талын маш их ядарсан гэрүүл арталт байж хад өгч чадах уу? Цөмөрө бодъё та тийм ээ. Сэтгэлээрээ бол өгч чадаж болно. Яг бодтой хүрээд ирэхээр цаана өчнөө асуудал байж байгаа учраас хэцүү үйдэг баг. За тэгвэл Тэмүүжин 8 шаргаа өгч байгаа байхгүй 8 шаргаахан талын өгч шин. Тэ? За ингэхээр бол яаж юм гэхээр бол энэ дотоод ахуй нь ийм их чөлөөтэй гадаа дахуй дарлагдаагүй ийм одоо дотоод ахуйтай хүн биш юм байна. За тэгвэл буурчи хэн байсан юм бэ? Буурчи тэр дөрөв шаргыг авах эрхтэй юу? Эрхтэй. Амиа алдах гэж үзсэн шүү дээ тийм ээ. Тэ бас аавда баярлаад орчиж болно залуу хөхд. Өнгөрөөд би өөрөөр хэлэх юм бол ийм сайхан дөрөв шарга авчирлаа гэж хэлж болно. Өөрөөр хэлэх юм бол хүний сэтгэл бол хандгүй гэдгийг бид нар өнөөдөр харж байна тийм ээ. Аваал идэг харж байна шүү дээ. Шудраг ус арчсан хамаагүй тийм ээ. За тэгвэл буурчи юу гэж байна? Би аавын буйнд сайхан амьдарч байна. Нөхөр чи энэ шаргуудаа аваад яв гэж. Тэр сайхан шаргуудад шунсангүй. Ийм агуу дотоод ахуйтай хүмүүс түүх хүмүүс байдаг юм байна. Үнэхээр энэ би төрсөн бол хүн төрсөн бол үхэн. Хүн төрөх нь үнэн, үхэх нь үнэн. Төрөөд үх хоёрын хоорондох тэр өчнөхн цаг хугацаанд бид оюун ухаанаараа сэтгэл хангалуун тэр гадаад ертөнцид дарлагдахгүйгээр би нэг зөвхөн тийм нэг брэнд юм өмсчих юмсан гэдээ явах юм бол бидний энэ агуу оюун ухаан дэндүү жижигхэн болох юм байна гэдгийг эндээс харуулж байна тийм ээ. Үнэхээр энэ буурчин ингэснийхаа дараа тэр дөрөвхөн шаргын оронд юу ирсэн бэ гадаад дахуу дарлагдаагүй. Мянганы ноён, дараад нь төмний ноён. Өнөөдөр 21-р зуун болоод олон зуун жил өнгөрж яхад бид борчиг бахархаж ярьж шээ.
ийм одоо том агуу юм ирдэг юм байна. Сэтгэлийн дотоод ахын юугээр. За тэгвэл одоо ийм одоо юугээр. За би одоо бас дахиад нэг зүйлийг хэлээ. Бидний өнөөдөр өчигдрөө суралцах үнд цүүл нь юу юм бэ гэдэг. За зүгээр бид нар уншаад өнгөрчиж болно тийм ээ. Мянганы ноёдуудыг одоо ингээд томилдог шүү дээ. Бид нар зүгээр л уншаад явчихдаг. За тэгвэл өнөөдөр бид нар одоо хараараа ийм байдал төрсэн. Хүн тэтгэртэй гарлаа гэхээр тэр хүнтэй одоо дуурдаг хүн цөөхөн болчихж байгаа хөөх. Бүүр ингээд хүндлэхээ өлчиж, хөгшрлөө гэхээр хүндлэхээ өлчин энэ хүн болохоо өлцсөн гэж боддөг юм уу? За өөрөөр хэлэх юм бол даргаийнхан албан тушаалыг хөр ингээд тоохоо өлчдөг. Их сонирн байгаа хөөхгүй бид нар ийм өнгөц юмнээр амьдраад яваад байна. Бид хий юм бэ? Би хий юм бэ? Би юуны төлөө энэ хүн өх төрх хоёрын энэ агуу гой хугацаанд яаж амьдрах хэвтэй юм бэ? Миний сэтгэл юунд дээр тохирох тогтох хэвтэй юм бэ? Би хий юм бэ? Тийм үү? За тэгвэл одоо хартаа тэр хаагуу хаан болцсон хүн минлэг эцэг өвгнийг тоохгүй ч болно шүү. Шууд хайж болно. Үнэн бохгүй юу? Өнөөдөр бол ингээл дарга боллоо. Аягүй бол ойрхон найзыг мартах. Ийм юунд монголчууд бид цөөхөлөө мөртөө хүрчээд байгаа. Тэгвэл өчигдөр яаж ийсэн юм бэ? Тэр том хаанд минлэг эцэг хэрэггүй болцсон байсан. Тэр өвгөн хинт ч хэрэггүй байсан. Тэгвэл мянганы ноёнуудыг дуртагтаа Чингис хаан хамгийн түрүүнд минлэг эцгийг дуудаж байгаа. Төрхийн хамт төрөлцсөн, өсхийн хамт өсөлцсөн гэдэг. Үлзит буйнд чиний өршөөл тус үргэсэн үди төдий болжээ гэдэг. Тэгээ үрийн үрд хүртэл мялаж явъя. Ямар гоё. Хичнээн олон хүмүүс үнж төрдөө зүтгэх юм бол ингэж үнэлэгддэг юм байна. Тэр хөгшин залуу хамаагүй юм байна. Тэр залуу хилдэг шүү дээ, тийм. Ном ногоон шив шинхэн навч байлаа. Хайрлах гад очоо тартал юу чгүй үрт идсэн байлаа гэдэг байдаг, тийм ээ. Тэгвэл хөгшөрсөн юм навч бай. Тэнийг очоо тарахад гэрэлтчихэж болох нь юм шүү дээ. Би түүний гаднаас нь хизээч дүгнж болохгүй нь байна, тийм ээ. За тэгвэл ийм байсан юм байна. За тэгвэл одоо цөмөрөө би тийм юм бэ? Хараа. Хүний ахуй мета чанарыг бидний үүг дээдс бүгдөө мэдчихсэн юм байна шүү дээ. Тэр агуу хүмүүсээс агуу юм гардгийг мэдчихсэн учраас тэр шилдэг агуучуудыг хүчтэнүүдийг цуглуулж дэлхийг эзэлсэн юм байна шүү дээ. Оюун ухаанаараа. Тэгвэл таа ч гэсэн бид ч гэсэн хинбэ гэхээр бол бид хараа амьдтаас оюун ухаанаараа ялагддаг юм. Өнөөдөр би гаргуч бай, би хараагуч бай, миний оюун ухаан ажиллаж байгаа цагт би бүгдийг хийж чадах юм байна. Бидэнд ийм их гой гайхамшигыг юу өгсөн юм байна гэд. За тэгвэл одоо хардаа түүхэ мэдчихсэн монголчууд. Заламж холбоогоо алдаагүй монголчууд 500 мянган хүн амтай мөртлөө 1911 онд тусгаар тогтнолоо дэлхий дахин тунхаглаж гарч ирсэн бохоггүй. За энэний тухай ярив бас цаг явчих бах тийм ээ. Би ингээд тавчлаа. За одоо хардаа 1920 дугаар зууны их үед гэхэд Их Британь 41 сая, Япон 50 сая, Америк нэгдсэн улс 97 сая, Орос 100 сая, Хятад 500 сая. За зарим юм дээр 400 сая гэж байдаг. Тэгвэл бид яг одоо албан ёсных нь юг авч байгаа 500 сая. За монголчууд гэсэн чинь оо энэ дээр 0 төвч те 500 мянга байгаа хгүй 540 гаруй мянга байгаа. Яг нь 700 мянга гэдэг 200 мянга нь гадны оршин суугчд байсан бохгүй. Майскийн тооллогоор би энд хэлж чинь тийм ээ. За тэгэд энд цус гаргалгүйгээр тэр ямар гоё оюун ухаанаар ямар сайндаа тэр хин бичсэн Ларсен гүн өөрийнхөө цохолд бичсэн байдаг. Үнэхээр юм Монгол төрийн оюун ухааны гайх чинь. Бүх ард түмэн унтаад тэгэд сэрэхэд өглөө нийслэл хүрээнд алтан соёмбод долбаа намирч байлаа. Цусгүйгээр ингэж хувьсгалыг хийдэг юм байна гэж дуу алдаж биччихсэн. Түл иргэдээ тэгж хайрладаг төр үйсэн юм байна. Нэг иргэний амийг ингэж хайрладаг төр нь залхамч холбоондо байж исэн юм биш. Манайд. За энэний операцийг би ярил бас зөндө утчих واخ гэж бодож байна. Тэг. Тэгээ багш хүн чинь бас хязгаарлагдахгүй бол хитрхийн яриад явчихын тийм ээ. За одоо цөмөрө харъя да. Ердөө тусгаар тогтнолоо тунхагласны дараа монголчууд өвөгдөйдсийнхаа тэр хүн төв тунлыг мэдчихсэн учраас хамгийн түрүүнд олон улсын үндсэн хуулиудыг орчуулж тавиад задлан ялгал хийгээд тийм ээ. Бид Англи улс руугаа адил үндсэн хуулийг батлах ёстой гэж 11 онд үтсэн. Энэ үндсэн хууль юу гэхээр хүнээ дээдлсэн, хүнийг одоо хамгаалсан, хүний
эдийн засгийн эрх чөлөө, ахуйн эрх чөлөө, улс төрийн эрх чөлөө, иргэний эрх чөлөөг нь тунхагласан энэ үндсэн хуулийг орчуулсан байна. За тэгэхээр томхтой архивын юунаас авгдсан. Тэгээ яг одоо монгол бичгээр байж байгаа үстэй тийм ээ англи улсын үндсэн хууль гэдэг. За ингээд улсын эрхийг бүтээсэн. За энэ тухай ярил бас зөндөө утга холуу гэж ингэж бодож байна. За ийм учраас бол юу гэхээр бол би энд улсын эрх гэдэг маань бүх хүнд эрхчлөө олгосон сонирн байгааз ард иргэдэд эрхчлөө олгосон дээд дуу танхимтай парламент засаглалыг байгуулах бүх асуудлыг шийдтсэн байгаа хөөхгүй. За ийм гайхамшигтай тэгвэл одоо хүнээ дээдлэх юм залгамж холбоонд авч өгч ирсэн бахна шүү дээ монголчууд. За одоо харин бид социализм гэсэн жилүүдэд орсон. Энэ бол үнэхээр аргагүй. Яагаад гэвэл бид их гүрний эрхшээлд орсон бахгүй. Тийм учраас бид түүхээч үнэн заах эрх бахгүй. Монгол өчгийнхаа өмнө ч гэсэн гадаа түн шиг таг туг гэж ярьдаг болчихсон. Түүхээ мэдхгүй үг дээдсээ хэлэх гэхтэр 5 үеэс дээшээ мэдхгүй. Нөгөө Чингис хаан нууц төвчөнд бол 500 жилээр нь бүх үеэр нь 22 үеэр нь дурдж өчөж байгаа шүү дээ. Өөрө 22 дахь үе нь тийм ээ. Тэр үтгэл жамуухыг өвтөх төртөл үгүй ээ. Боржин овог тийм үү? Нэг ихийн хөвлийгээс төрсэн учраас жадран овог хоёр цус гаргах ёсгүй гэж ингэж одоо хэлж шүү дээ. Түүхийг мэднэ гэдэг ийм гоё өдөг бахан байна тийм ээ. За тэгвэл бидэнд ингээ хаалттай байсан. Үнэхээр юу ч ярих боломжгүй, сэтгэх боломжгүй. За бид бол хүм малууд байсан гэдгийг бол одоо нөгөө философичдын нөгөө ирэмбэр хэлж болно. А харин номод зүгээр өвжүүл болох байсан гэд. Харин 90 оноос бол юу вэ гэхээр бол энэ ардчлал гэдэг маань бидэнд эрхчлөө өгч байгаа. Үг хэлэх эрхчлөө, сэтгэлгээний эрхчлөө, өрсөлдөх эрхчлөө, бүх эрхчлөө. За одоо бол таанар их хацтай. Миний үе их бас онцгой үеч тийм ээ. Одоо таанар бол өөрсдийнхөө оюун ухаан ажиллаж ивэл таанар юу ч бүтээж чадна, яаж ч өөрийгөө амьдруулж чадна гэдгийг бол бид нар мэдэх болно. За тэгэхээр бол бид нар өнөөдөр яагаад бид нар сэтгэл зүйн хямралд ороод байгаа юм бэ? Яагаад бид нар юу яагаад байгаа юм бэ гэхээр нэгдүгээрт бид нар хүний хоёр тавьчихсан баг. Одоо таанар гараа далхаад үзээрэй. Алхаад явах төр хүний явах замыг тавьж өгөөгүй гэдэг. Нөгөө хараагүй хүн явах гэтэр зам нь байхгүй. Халтарч унмаар явж байгаад яг ингээд шон мөрөх унах тийм хэмжээнд тавьдсан. За би тэргэнцэртэй. Би тэргэнцэртэй ч гэсэн би хүн. Би сурах ёстой. Би их сургуулийн 2 дугаар байрлын ормоор байна. Би өөрөө явна. Би яагаад хүнээс гоох ёстой? Тэр хүн бас хүн. Би яагаад хүнийг заавал өөртөө хөтөж хийх ёстой? Би өөрөө бүгдийг аваад явна. Энэ боломж нь хангаж өх явдал бол хамгийн чухал үйл юм байна. Иннээс сэтгэл зүйн хямрал үүсдэг юм байна тий. За тэгэд дандаа гаднаас нь харж дүгнэ хүнийг. Тийм учраас хүний дотоод ахуй сэтгэл зүйг нь анзаарах ха болцсон юм байна бид нар. За цаашлах юм бол бид нар торондоо эргэлтсэн юм шиг л яахан мэдхгүй ингээл эргэлдээд идэм. Шууд гар ицмөр. Яагаад гэвэл бид ерөөсөө хин сэтгэл зүйн зовлон авчираад байгаа юм бэ гэхээр хүн л авчираад байгаа шүү. Бид нэг нэгэндээ л авчирж байгаа байхгүй юу? Түүнээс биш тэнгэрээс ч юм уу өөр газраас биш. Бидний өөрсдийн хоорондын харьцаанаас нёгийгээ одоо хит муу илвэл тэр хүн яах вэ гэж боддгоо. Олон хүмүүсийн өмнө хүүхдүүдийг гаргаж ирээд хүүхдийн ахуй бол хамгийн том ахуй гэдэг байхгүй юу? Ялангуяа 3-аас 5 нас тэр хүүхдийн сэтгэлийн шарх үлдсэн байвал насан туршид нь дагддаг юм байна. Бид мэдтгүй байсан шүү дээ. Хараа бүр 40 гарчаад явж байхад тэр шархан 50 гарчаад явж байхад тэр шархан цуг явж идэг юм байна. Тэгэхээр бид хүүхдийг хүртэл бол хайрлаж явах хэрэгтэй гэдэг юм байна. За ингээд бол юу вэ гэхээр бол өөрийгөө авах хэрэгтэй, өөрийнхөө зорилгыг мэд хэрэгтэй. Хүний үгээр бит яваа, өөрийгөө сонс. Энэ одоо сонсоод байхад өөрийнхөө хүссэн юмтай байхад бид сэтгэл зүйн тэр одоо дарамт зовлон гол даван гарах боломж нь байдаг юм байна. За ингээд бол энэ хүн төвтэй онлын залхамж холбоо алдагдсан. Тэгээд одоо өөрийнхөө дотоод ахыг таньж мэддэггүй. Тэгээд одоо ийм байгаа. Би нэг оюутнуудтай даалгавар өгдөг юм л да. За чи өөрийнхөө хамгийн дургүй хүн, хамгийн муу хилэгдэж байгаа хүний хүнтэй очиод уулзаад дотоод ахыг нь өнгөх гээд үзээрэй. Тэр хүнд гэрэл гэгээ байна уу? Тэр хүн яагаад муу харагдаад байгаа юм? Тэгээд сонирхоод үзээрэй гэж би хэлтгэв. Тэгээд хүүхдүүд нэг хүүхэд бол эмээгийнхаа тухай ярьсан байсан. За энэ дээр бол удчих бах тийм ээ. Маш хөөрхөн тийм юугаар бүр уйлж багшаа би эмээгээ мэдтгүй үдсэн ядаж явж гисэн байна. Би энэ хүний дотоод ахыг хараад би өнөөдөр бахархаж байна. 8 хүүхдээ ганцаараа өсгсөн эмээгээ
гэж ингэж одоо ярьж байгаа байхгүй. За одоо хамгийн гол нь хүн бол үнд зүйлс юм байна. Сэтгэл зүй бол бүхнийг шийддэг юм байна. Наад сэтгэлээ бодороо хүмүн. Сэтгэлдээ шарах битгий аваарай. Хүмүүсийн хэлж байгаа үгийг зүрхэндээ битгий аваарай гэж ингэж одоо хэлж явах хэрэгтэй гэдэг юм байна те. Тэгээд таны ирээдүг бурхан биш оюун ухаан дотоод ахын наад эрх чөлөөчин шийдэх юм байна шүү гэсэн ийм санааг бол хэлийа. За ингээд алгийн энд юу хэлж чинь хэрэв цөмөрөө сонирхъя до хүн төрлөختн гэд бод чи энэ дэр би гэж ярьж байгаа штэ тий би гэдэг хүн төрлөختн гэд бод юм хүн төрлөختн байгаа цагт мод байна хүн төрлөختн байгаа цагт морь байна тийм үү хүн төрлөختн байгаа цагт бурхан байна бид байхгүй болчвол түүхч байхгүй бид бүгд байхгүй болчвол бурханч байхгүй ш үнэн бидтэй бид энэ сэтгэлээсээ бүгдийг хийж байгаа хөөе сэтгэл ийм агуу идэх юм байна. Тэгэхээр сэтгэлээ хайрлж яваарай гэсэн ийм одоо юу? Юуг бол хэлмээр юм. За одоо хардаа. Бид үнэртэх юмтай уулзраас агаарыг мэдэрч байгаа үсттэй. Бид үнэртэхгүй бол өөр хин үнэртэх юм. Хин агаарыг ярих юм. Өөрөөр хэлэх юм бол нарны туяаг би харж штэ. Хүн байхгүй бол тэр нарны туяаг хин харах юм. Тийм байгаа үсттэй тийм ээ. Өөрөөр хэлэх юм бол энэ морь байна гэж би харж байгаа учраас морь байгаа. Ийм учраас хамгийн агуу хүчтэй юм чи юу юм бэ? Хүч гэдэг маань субстанц гэж юу юм бэ? Гэхээр таар өөртөө ахна ш. Таарын сэтгэлээс гарч байгаа бүх юм бүгдийг шийдэх юм байна. За ингээд одоо хардаа энэ илтгэлээр би юуг ойлгуулах гэж оролцсон юм бэ гэхээр бол өчигдрийн үнд зүйлсийн залхам чанарыг таард ойлгуулах гэдэг нэгдүгээр хоёрдугаар тал өрөөсөө хүн танаас бүх юм шалтгаалах юм байна. Тэгээ таны сэтгэлээс шалтгаалах юм байна тийм ээ. Таны сэтгэл зүйн эрх чөлөөгөө шалгахлах юм байна гэдгийг түүх бидэнд хэлж өгч байгаа юм байна. За баярлалаа. Уйдарсан боловчлаарай. Баярлалаа. Утган жаргал өгчтэй баярлалаа.